Тэгээд бид яг voice script дээр амар юу яшаасан гэж гарч ирдэг. Дээш хоёр гшээч. 571 Йо, манай тэнгэр бүлэгтэй би орчихсон. Хараач л. What the fuck is it? Би банд хүлээж байгаа гэж. Йо. Би банд. Эц гээд хүлээж байгаа гин. Гарч эхлэхгүй мөх та. Ой, түлбий гэдэг нь лаахгүй болохгүй л чи. Чиний чайнд л юм чи үлээ. Жагсэр. Тэгэхээр нэг сөхөс тэнгэр зэрэг. За хай май нээзэд. Мен чи өөрийнхөө хэр эншэнти топсон гэдэг. Ойлгож байна. Энэ аа. Ойлгож байгаа юм шиг. 4200 ирээ юм. Энэ аа. Жанталтай. Өчигдөр л эншэнт нэг байсан ч гэсэн. Жаахан очичглоо. Энэ аа л та PC гэж. Би мэд чи дээ. Ана трешэр үзье гэдэг үзье. Аа шид. Би надад трешэр өгөөд байгаа юм чи. За ийшээ хэлчихсэн юм аа. Ийшээ бол зүгээр. God. Чи стач тэгсэн ш. Дэний тэгэх хүсэл зов трешэр эндүүлээрэ. Шин трешэр юм. Тэг. Атра чи вэка үзчихэе юу? Вэка. Миний харт автар. Гал антрагч болсон ш. Fuck. Fucking shit. Вэка нэг. Үгүй би. Миш фаш. Вэкэн гоо. Илдэрт та. Энэ бэдэс гэж юу л вэ? Энэ яах вэ? Ва. Йо, оракл нь яар хүүхэн сэх гоё юм. Өвдөнд дэж юм штт. Өвдөнд нэх гоё сэтгэдэг юм штт. Ганц сэт нэг юм ортол гэдэг штт. Энэ яар вафер юм. Чикир. Өвдөнд бай. Вафер бүр чикир гэсэн штт. Гэтэл мэкэл гоё юм лий. Йо, пионекс нь яар хөөх юм бэ? Орс үл гэр дээр гардаг шв. Йо. Cast Rider. Фа. Эвэр гоё шүү. Та бүр цаад маш шиях юм байна одоо ямар ши. Давал гарах уу гэж. Fucking shit. Нэг л үлдсэ чи. Хойл үлдсэ юм шиг үү. Хүслэн. Next. Хүслэн үлдсэ хөө. Японд маань ямар ч юм. Өтөө яг олохгүй. Манай тэнгэр үлгийнхэн. Тэнгэр үлгийнхэн. Ой. Тихтэй амар их юм ийж залуус хэлээ. Надад таалагдсан. Did you crash the fuck out? Мэнчин. Мэнчин юм хэсэг бол нэгтгэл явж байгаа шүү. Йоо, ихэд хард спорт гэдэг ш. Хексор секс. Яа, юу ч үгүй гэдэг таараад. Мастербейтер.
Өсөө ах гэнэ. Солонгосх юм шиг. Яг тэр юм астай. Тэр юм астай. Баа, Slark booster шүү. Зүт. Оо би яваа гэж өөр төрчих. Юу шаагаад байгаа хөө. Заавал бистака. Юуе. Крал биста. Бостал дээр. Кино шаагаад байгаа. Би ч оф дээр явчих. Гүй тэглэж гис. Пач мэрэнэ. Яа мэдэг байхгүй юм дээр. Аа, о дүн гой. Дүмша. Дүмша, дүмша. Дүмэ шачих. Ээ. Чи өөрө грин байсан бол бүр амар шахгүй. Харин тийм үү тий. Стац бүр 10 пик гэж. Би бүр амар чадна гэж хэлээ. Харин. Гэтэ хамгийн ихний пик байсан юм яаж чадна. Сашас. Оо зац. Оо зац ландрууд яа. Ландрууд тийм. Наа чи нэг тоглолтой хүн биш үү? Ландрууд дээр. Ландрууд амар муухай хэвста мэд тэр. Захад void spread авах юм шүү. Юу void green байх чам. Пач мач очч чадахгүй хэвст тэгвэл. Бэлэ. Энд дөр хажигдсан хөөс. Жиж хэвст. Цэз юучтэй хөш. Хөш. Стимстэй хөшчөөс. Араа тэгж болохгүй шүү. Slark, ава, Slark booster. Ди, Slark, ди, Slark. Go. Yes. Nice. Айн, сейп ландрууд байгаасэ. Айл. Гүг, гүг. Гүг, тийм байгаасэ, байгаасэ. Харвайс на анчент нь мэдэй бишу. Мэн, сейп чим? За, тийг үл жинкэ арам болгаштэ. Арах, хэм, тэ. Эмбр ядэй. Эмбер арга. Болно шүү. Арга наа наа. Конкат. Гэ конкат шүү. Тамплаас асъя. Яа, тамплаар. Арзар. Ярч чадахгүй шүү дээ. Миний хараа дээр мэдчихсэн танд. Мэдхгүй шүү яд үлээх шүү. Чи юу энэ дээр агаатай гарлаа тоглоод зүр сейфлийн ирэхгүй шатгаас дээ. Хихи. А тийм ээ. Мэдээс дээр атал. Сэх ногоон биш үү? Миний хэвч бүр ногоон шатгастай. Фук. Чи нэг хэвч ямар гоё. Оо бас өөрхөн ногоор. Яг байх. Энэ хоёр дээр яг. Яг байх. Яг байх стейж үү? Бол их төш. Яа харж байна уу? Назарын нөгөө захилгаан юм орлон хиттэй дэглээ. Тэр тайм хиттэй дэгстэй. Би нэг тавлдаг хатрууд дээр нэг гоё сэт болчихсон. Оос их юм атрад болчихсон. Танг ах юм уу? Танг шүү. Оо наа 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 алгүй итгэ. За. Чи бард. Яа. Мэд дээр бард. Уруу дараалж. Яс. Чи ч бард гад. Наад стрикт юу өгдөө андаа. Юу ч хэвгүй зүгээр ингээл хойжул 10 2 болвол 20 оноо 3 болвол 30 тэгээд 40 тэгэл юм шин тэгээс л үс үртэй байхгүй эгээр алдчихсан миний гавч дор ус энэ хоёр яг хангалттай шүү дээ хангалттай шүү дээ нийгэл тоглож. Лээ. Тэр вард тасчих юм шиг. Эн дээр үү? За, центрэд авч юу вэ? Пача сайлэр. Баж син. Пач ноцтой. За. Нэг левэлтэй. Тамаг хөглчих юм байна.
Лондроос хэлэхгүй шүү дээ. Инокер мэд. Инокер тэгээд инокер гэсэн үг л та би стор л гарч гэсэн үг. Fuck shit. Яаж лас бигштэй өгш. Чи өөрөө Лондроодын мэд тэгээд итгэцсэн байсан гэж. Аа. Начи сэлсэх үү? Fuck. Fuck shit. Лондроодыг би хэлэн л тоглоно. Jesus Christ. Nice. Awesome. 5 секунд мөрөглөөд байж гээ. Аа. High ground жоохон alien талтай байгаа гэв нүгүй. Өштөрш. Тийм би хоёр зэрэг дээ аяллаа. Гоё штэ. Аа. Атаклах гэж оролдлоо. Лээ. Нохрын дэмж дээр хараад бэнтаа уу. Ой. Бэнтчээр. Дорошич. Ох, шоо зэрэг хүчэлт өгшгүй чи. Зарх дээр сэнцэгт delete чив шиг. Оно шоо. Патна оф юм шүү. Аха. Тэ дром наа. Төгс мэрана юм. Мэч мэранагээс мөрөгчөөд идэх талтай шүү. Манай багыг алдсан байх таа. Сан страйк хийж байна. Бомте. Эй, ну шо. Доор ягаад нэг завсаггүй.
shit. За боли өгш. Энэ өгөртэй хор ингэдэм араа зараар. Дэмэж ирээд ирэх үү шат. Oh, come on, bitches. Хоёрын шатгалт. Яг нэг санг сайн хараарэ. Аа, сайн ам нэрэлцсэн. Яа, зүрх шимширмэр шас. Стан. Ээ, навшо. Аа, амьд. Мэчин дайлгаад шүү. Мэчааргийн хамгийн адууд. Дондрууд нь ядж ахтанд ягаад лайв стилтэй байгаа юм бол аа ирээчтэй навш гэж Ой, тип чин энэ. Тош өвчлээ. Тип ялгаа нэг шүүч. Гоё штий. Энэ ваа ингэ фильтрээд тах бол бас гоё штий. Ташаач килэхгүй тэгэл. Стача аа том алдраа өө. Айрууд энэ таагүй. Кичм. Өчлөлтөө дагуулж. Гуйчих. Мэнд өчлөлтөө. Юу? Айрууд энэ. Аа тэгэлт. Гэсэн байлагш. Мажик хийрээд наа. Аа. Вау наш. Коммент нэг гэж үтсэн ч болохгүй байсан юм аа байг. Мэж бол норлоо. Тэр коммент бичихгүйсэн шүү. Гэр коммент бичдэг юм яаж хараад олсон гоо. Зүгээр л үзэлтэй биш. Ана стек хий гэж өстөж хүн. Харанх хоо. Оо хатарчлаа фак. За мэраны ирдэнг харсна тэнд. Чи тэр айтоны янд дэстэй гоё. Стаж тийг саппорт юм уу юу жангл таш. 6 өрч спорт энэ. Миний бүтэ аваар юм да. За тэгтээ. Дүүнүү дэрүүнүү дээ. Ишиг өгөх та. Энэ алга. Олон андрууд нь болчихсон юм. Fuck shit.
Үнэхээр алхаж байна. Зантаа та би дондруудыг барахгүй шүү. Алч алч. Маш тийс давраад байгаа юм уу? Ингээд давраж байгаа бол ална шүү дээ. Алчхалт. Ингээд даврахгүй guys. Суглаалар. Уртлчлаар. Нэг зүтэрлэгч шаач бистер. Энэ мо фидлэхгүй шүү guys. Тхүү. Гүйч. Хэстиг надад үлдээч чирэ гооч. Энэ нэг кил шүү наач. Хэст авал. Аа. Айн уу алдаа. Энэ нор стан байвал тастаа гоё. Сэтрэе гоо. За энэ нор сэтрэхт. Энэ нор нэг чичрэ. Тхо. За. Стан. Олохгүй ш танда. За. Тэр мен дээр шатчих. Намайг тэмдэв явж. Мэжээ нөхөрөд хүц. Харсарс. Мэжээ энэ нөхөрч хүлш. Мэжээ нөхөрийг алчлахар. Ландруудыг алахгүй л үнэхэр хэцүү болчтой юм австаа харахгүй. Үл ашка дараад өгч. Та байхгүй шүү дээ. Анта. Аа. Яг нэг атш нь бицэд. Ашгүй. Ямар. Аа. Миний олж сайд нь авчихсан шүү дээ. Дүгтэл хойлоо драм авдаг болж байгаа юм аа. Аа, арах зарах. Драм надад хэрэгтэй шүү дээ. Илүү. Мөс би татагс би дээр. Энд зүгээр пайф хүчихгүй. Мэдээс зөндөө 8 сентр лечээд авдаг. Па. Урт энэ. Хич авчихсан.
Мэд дээр нэг ууш. Сүм тавьсан шүү. Аа, тип ялгаа. Манай чи очиж чи. Сэтрэг тавьчих. Сэтрэг өгчсөн юм. Манай Slark яг хилээд байгаа юм бол 2 5 өчтөр. Ара ара. Си толроод ингэдэг юм аа. Эйшит гэдэг. Доош ингэж очий та. Ялан голтлоо очир. Лич очихгүй байх та ямар сонь. Оо би тэндээс гарсан бол трипл хийлээ шүү дээ. Лич идэх нь одоо арайч дээ. Арда цагаат дээр үү пүс юм. Старк мө төмсөний болчихоо. Доор ганц шааж идэх үү. Чи зүгээр падж юм. Ултнаас нь л гараад өгнө. Болж штт. За, урд яв, урд яв. Би юу? Аа. Гүйлгдэх ш. Энд. Аа, fuck. Та чи чи чи. Амар шас. Ямар амар хөгцсөн юм бэ? Мачи ингээд тэр үлчилсэн ш. Одоо ингээд биний хөгцөл бүр хоцорсон. Одоо ингээд чи чи. Хэрэг хүмүүс. Хэрэг зэрэг. Харин гот нь шууд тип дээр шээс. Намайг харчлаа шүү. Паса хаяач дээ. Тоо жи жи жи. Гот гээд очиж. Дээш наа гад болчихоо. Ямар хамтаа болно вэ? Слаадшд болчихсон шүү. Орчис толцсон гэжт. Ва. Кик кик кик. Сай, хахан байгаа юу? Ста. Хей хей хей. Эмбро. Эмбр, мидэр нь явай. Мидэр нь явчих зүгээр. Гэхдээ мэдээ доор очих хэрэгтэй байна. За, чи очиш. Оо, сум. Явчлаа шүү. Оо фэк. Бол амар бол айдан байх юм. Гоцдог мөл ич үгүй юу гэж та өөрөлдчихлээ. Шаад гэлт үзтээ. Чадахгүй шээ.
бодож байна шүү. Варттай шүү дээ алдар. Алдар, алдар, алдар. Би бүр наадах чи амар л. Чи яах гээд байна? Андуурдах. Зүр бэлтгэ бэлчээд хөө бүгд тэрэ. Арахгүй хэвс ш. Зүгээр хүлээ. Хүн болох юм. Хичтэй нэг хөт юм уу? Билстопер ста. Пусын унлаа. Араа. Хоочс. Сэм мочс. Харах уу байна, харах уу байна. Тэр дотлыг алд талц шүү дээ. Хий хоёр талаар нь бэ. Нэг партэ биш юм байна та. Зүгээр л алд шүү дээ. Хэн та дээр надад титан сливер очоос. Авцсан би. Аа, тийм л хэрэгтэй. Яа, менежер центрийл амарч шүү дээ. Ой. Гошо. Ороод байгаа юм л одоо яг. Ста. Очоо, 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 очоо. Насгүй. Цаадтгүй хөш. Найс, найс. Спис гарчлаа штэ. Энэ окрын байдаг хэлсэн биш түр. Мусух штэ. Гойда, гойда. Чи зүгээр тэр чанаад байж байгаа нэг нь. Миний гал унгаач болохгүй зү. Миний яаж хийж байгааг энэ дэж гашаа байна. Би спорт утснаар чадах юм нөө. Ох, мөндөгч. Яндаа андаа. Яасан шүү. Шалтаа надад чийсэн. Сахкас өмнө аваа. Сахк авчиж чийсэн. Ямар хэцэлтэй юм бэ. Тэнгэр талч аваа шачна. Кэри юм. Бүгд бэж. Зүр пикэ би очих заяа. Чи зэрэг бэлдэхсэйг. Аа? Бэлдэхсэйг. Манад бэлдэх чи.
Оо, мэн анда. Маань хожигдахгүй. Репер Бай хийх чи хэрэгтэй. яах вэ? Репер хийх хэрэгтэй анда. Дипш яах шүү. Мэд чи шууд лик авчих уу? Яах вэ? Нэг авал таа нууш гэж. Гүй гүй, айтмэр хэд шүү. Линк нь уу? Линк авчихсан нэрээ тий. Лотос авчих анда. Хөөе, тоглоомч. Хөө. За тийг дэг. Гэтэ мэд чи нь бол нэг навшийн санаа. Гүй, мэд чи хэрэгтэй шүү. Наа чи миний бодол. Хэрэгтэй мэд чи жоох. Та сайгаад болдгоо. What the fuck? Чи тийм хүнхтэй байгаад байна. Чичээс. 2500. Би одоо ингэж очилдог юм биш та яг мэдсэн ба. Хүрээд хүрээд. Аа, shit. My bad. Би өөрөө гээд мэдчихсэн юм аа. Баста. Ингээд манайх идэлээ таалтлаа тэгэхээр. Shit. My bad. За. За чиийсе буруу юм гэсэн юм шүү. Ноо shit би бол үнэхээр баг алгаар. Энд гэсэн буруу мэдчихлээ баста. Па зүлцснээ цэпкэв дарцсан шээж. Болоочтой хангар. Оо яа мэд авшиж вэ? Тот зүгээр их төгс. Дрипер хийж байна. Ааш чинцэ. Одоо дислатертэй байгаа уу аалаа шв. Яаж цом бэ? Фильтрний юм байна да. Жоохон фильтрний яг үгүй. Репер кейтэ даралтаа навшгиж. Авсан юм уу? Па гуруулаарчдаг нэ тэгсэн. Гой. Алчлаа. Сандрууд нөгөө штэ. Оо, repair kit дээр please. Пиц та гэж. Оо, талраа. Ингэ дараад гач дээ бүс юм. Оо, тонгсоо биш. Пиц та. Хажигд бис. Я орт. Юу гэсэн бэ? Бас л юу шиг. Ээ ч юм уу өөрөөсөө чигтүүлчихэл амар. Би тэгвэл нэг авчихъя лээ. Болох уу? Гэхдээ чи бикэ бэрхтээм шүү чамд. Авцсан байна. Яр л нэг авчих. Тийм, бүр зогсохгүй. Ролак шиг. Өөрөөсөө дэр ичтэн хөхтөц. Тороо. Мэдээд. Өчөөл тоо. Би надгүй очоо яхаа тэгээд. Манайд нэг нь л алчсан шүү дээ. Өдөө очоочтой зөөц. Өө зэлц. Йоо, суугаа. Пицца. Яах гэдэг вэ? Оо, яах. Гэч хар дотор цочгүйс. За сүм өргсөн. Би л сүм өргөлөө. Энэ ваард дээр дийг унах гэж үзтээ. Угадлаа мэдээ. Зүгээр таваараа хэлчихв үстэ. Репер китээ сайн ашигла. Том явчих уу? Мэдхгүй. Хэл аа. Юу болно 25 хүрэл өсвөртэйлээ. Гэлц. Зам дипкнэстэй болно. Хөөе. Эсмөг төрчлөө шүү. Энэ тойрч болох гэдэг нэг үл. Үгүй юу. Наатан чанаа ичгэл таанда. Баг юм. Чанаа дүү арай.
Чүүхдүүлээ. Бир кит энэ дэр үгүй шүү. Байга юу? Аа. Бир кит энд. Йоо, йоо, йоо. Бир кит байгаа үст тэ новш гэж. Бир кит ашиглалтаа гуйж ийн үү? Таавар алтчих пиц та. Юу шаач? Гүү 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 гүү. Рүвчэн цэмс та нар. Цэмр очиж ирсэн ярьж байна. Харж байна, харж байна. Яа дэвч. Яа дэвч. Хоёрхан байна шүү дээ. Бүтцтэй юм хата. Сүгэлч гэлч. Яа, Stark зүгээр хүн шиг гэсэн тодсон батар биз дээ. Орчих уу лалдар. Яа, хараад штэ. Жигвар дээр бас гоё л сүртэл. Кэтэ. Хэлбэр зү. Маш их пүси гэж та. Хараад ицсэн. Маш их пүси гэж та. Мег олох гэдэг юм бичин. Харах юм байхгүй юу? Байхгүй шүү дээ. Бас яг нэг нь алдчих юм аа биш та. Ааш шүү. Дэр дэр ангал. Мэдсэ баагийн зургад ицсэн. Энэ радар надаа энэ шилд анх удаа өгч ш тамгийн эрэхтэй отор төр мөр хүмүүлэл алдар. Прос шилдтэй. Тэгээ ш. Би самбал зүтгэл юм дээ. Олон чи эрэхтэй л дээ. Харин мэжвэл. Би юу батлан ба ш. Байг бол хожлоо ингэдэ. Байтах уу?
Аа, пиццтав юм яадаг. Хоцсон. Хоцсон, хоцсон. Манай хоцсон. Мэр, мэр. Уу, үдээ хөшүүлээ тоглоо. Би хөшөө хоцсон дэр. Тэгвэл мэн чи бэкэп авчихлаа. Одоо пач нь орж ирээ төрүүлч. Түү шалаа. Пач нь орж ирэхгүй. Яа, тэр латус тэр харалтаа анда. Та миний харсан сайгүй кичи жижи гүтсэн үгүй зүр төвөө зод шүү төвөө зод надад лотуса лотуса үг лотуса пицца лотуса өгчих гээд хэвч кичи хойдох байсан үт эффект чи байтэр лотосал та ладраа хитээ ойлгомж дорч шаа түл я гацчих ёо ямар санаа зөнгөрсөтэй бицдэ үгүй чи угаасаа илднэ дэмж арахгүй лотосоо лотосоо гомж үгүй хөшөө би тэр хазуулдгүй боос тээ хазуулахгүй л үү бүгдийн шаа Зэрэг зүгээр маах гац хамгаалж хөлтэй. Бай. Дээл алруу да. Итгэж ирлээ. Чи чивэл сатан авчих юм бол яах ч үгүй юм дөө. Сатан ногоонд авчнаа бодохгүй чи. Унаслах жоох юм уу юм аа? Жоохон гэдэг өгч цаарай төрөхгүй хаана да. Хитрхи юм. Сайн пикэптэй байсан бол ягаад нэг дөрөөр ороод Оо fucking болдогнууда пицца. Фак фак. Бод намайг үгүй ядчих гаштай. Аа. За, энийг дуусгачих гээд. Йоо ямар хэцүү юм бэ? Яваа. Үгүй зэрэг. Чи дээ унтах юм уу? Гүстэх шараа гүст. Чи юу хэлдэг юм бэ? Тоо тоо чи чи чи. Пицца тэр өгч гээд байгаа чи пицца пицца. Одоо би ингээд сатаан гүшт гिचийн. Алдрууд. Йоо. Лотус ото өгөөрэй үү. Амсаа. Пицца, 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 пицца. Пицца хийсүр юу? Пац надруул орж ирж чадсан ш нь. Тэгэл дуусах зүгээр. Тэгээд the end. Араасаа. Аа, бас лиг үш шат шүү. Бас лиг үш шат шүү. Ой ой. Таарын дүү мөн фа. А то то то. Яа, чичи, чичи гой. Чичи fuck shit. Хамгаалцгаа. Чи явах юм уу? Би тэрэлтээ.
fuck shit гэж. Oh fuck, oh fuck. Маш гүгч гүгч гүгч. Харах юм байна уу? Байхгүй. Fuck. Манд болчлоо. Гарах уу? Нэг гарах уу? Ой, лотос, лотос. Ой, ой. За зогой гараар. Одоо гарч. Төв би баригдвал тэгж ийч. За би яаж байдаг юм бэ? Ой, варда харда анда, варда цолдохгүй ч тийм. Анд хожил тоо. Чи нэг хоччмооргүй гоо шиг л ахи. Дөрм өрөөрөө хаардчих. Тийм тэлдэ вар цаг. За ахгүй л тасчих. Оо. Өөр анда. Ва. Зай зай. На цай брэйк билий. Исларкад бол бүр ихтэй штт. Эдээ исларк гэж одоо. Эндэл. Эндэл л үгүй байна. Илүүш нүштэй. Сорч л тоо. Хүлээл. Би баавагийн сор. Болд юм уу? Болд. Би түрүүсээс баавагийн сороод байгаа чи хараагүй таагүй юм. Мэдхгүй. Баавагийн гэр шахаад байгаа зүйл хэлээ. Би баавга дээр хамг нэгдэх шин. Би ч гэсэн. Энэ энэ вар зол тоо. Гүй. Вар, come on, bitches. Хэлвэ. Чит бард дуучла. Ба. Ба. Мэнд хэксэв. Чи юу паджид намайг хідүүлэхгүй шүү. Тэргээ санаарай. Тэгэл болоо анта нэр. Фак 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 фак. Смокт чигтүүлв. Илүшнэс тэр жихнэш аа юу юм бэ нэг юм тэр жихнэж байна шахав смокс миний бай хүлээ миний бай хүлээ бай гу бэлдэхгүй мэн чс бай эстэрхт өгч дээ Харин Tesla-г л үнэ хэрэгтэй байна. Аа, Bitcoin. Эргүү пистэ баран зүүнээрээс. Чи анда өөрөө хийх гэсэн юм уу? Баран зүүнээрээс солилцож мэддэг юм. Хөөе. 60 такс бид шүү дээ. За тэгээ тэгээ тэгээ. Ой юу хуцаад 60 биш шүү дээ. 60 юм шүү. Э, Tesla-г дүүл үзээ. Ард үйж гарэ. Зайж рэ бич. Оо янда. Анда айтам. Дүн тэтэн шатсан. Тэн минийх өстэй. Дүн их хараа. Яасан бэ? Велочтэй ог хонгор мэн. Энэ ог хөөцөн шатч. Дүн дээр. Энэ ядаг айтам юм да. Эсвэл түр юм уу? Аха. Зүгээр чанд хэрэгтэй. Уншилтаа надгаа өстэй.
За гайвуу. Эц дээр ч үсэ. Усан дурчлаа. Ээ дүнгүүлчлээ шүү дээ. Одоо орно хэлц. Жи жи. Манай байбек хэлээ. Үгүй ээ. Рефреш авлаа. Аваас. Апл тэгэл аван хэст. Чиш фак. Хөрөнд тэлтрэш. Мен одоо байт шүү дээ. Роодод байгаа юм шүү. Гээг. Роо байгаа мó? Гүй юм байна. Одоо л гарах хэрэгтэй байна. Ууе, ууе. Дунгум шүү дээ. Муу муур биш ээ. Oh fuck. Бид яг дугаар зарчим суулна. Вард байхгүй юм тийм навш гэж хэцээч. Альч ровд гэдэг нь. Та вард вард новш вард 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 ёо комон бичээс хожмор штий роо огон болоо доо а энэ дээр нүдэ тамаар байна. Эргүү пицтаа л ич лалдар яха. Ойрхон байхгүй бол авна шүү. Дүн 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 гацаар яв пицтаа. Ногоо навчих юм чи. Лээ юу? Аа. Баяр хүртэ. Цаа зүрх үү? Завч оч. Хожигд бол хожигд биш. Ороо. Тэр ганц атцаа хөрөөх. Газар нь гоё гэдэг юм аа тэр энд. Үгүй ээ хөөх хийчих чинь юм гоё. Илүүш нурчлаа. Одоо руу авал гарслаа. Дүн дээр рефрешт орсон. Энэ ямар лэт юм бэ бэ та? GG fuckers. Стати call me god fuck. Fuck shit. Ста авч улаан цавша. Надаар байгааг л дуустал. Эц та. Чиста. Байгу. What the fuck? Хип. Пистар гэж үрэх хөөс тавста. Ой ой ой. Баяр хүмүүс байхгүй шүү.
Чи доороо хамгаалаарай. Мэнчлээ амар амгалан. Жижи. Башаша. Энэ хоёр яа гарч вэ? Йоо, ямар тэнэг юм болч вэ? Старка бэл. Мега ороод ирлээ. Энэ нэг шатсан. Энэ байгу. Гой гой гой. Багатга ингээд талд шаалган мэргүүл хаал. Жижи. Жижи Омар. Дарк багта дар плиз. Дар. Йоо, о май факин гад. Ее. Гой би зүгээр ингээд залбар. Гой гой твш. Зүгээр дуусах биш та ишээ ишээ яв яв. Тэр сан ямар амар болчих вэ? Энэ баян үст. Хөөе. Сан нарын амар орчлооч надад өөр. Тэр ро нэг шаацдаг биз дээ. Нислтүүш. Хэрд тэр мэрийн өдр нислэнэ өстэй биз та. Бүрээрээ л бат шиг станд. Битэл. Наач төвтөх гэж үзв. Одоо багаг үрстэй. Багаг уу байх хэрэгтэй шүү дээ. Зас. Дидио. Аха. Манах уу танах ээлх уу? Манах манах. Манах. Зах чи амар цутч. Гнаац одоо заахгүй байх биш бүгсийн. Слайх чи барах болч лөө. Бүгсийн хэдэн минут ачлаач бас та. Лалрууд их усанд нь шаа. Ямуу кичиг усанд нь шаа лалдар. Лалдар. Их үдцэн бас та. Ит. Гэхдээ угаасаа хожих бас та. Slark Slark зүгээр. Яг гоо шаачих чинь хүний тал бас та. Репорт бас та. Айл. Дүн гоо шаасаа лич хуцдаг бас та. Репорт бас та. За last. Last. Уэтэ тэгж штт. Нэр юм уу? Э? Тавтэ тэгчих. Fucking shit. Ганта амир нэр. Манчестер нэр амир хичээж тоглосон нэр анда. Манчестер өөрийнхөө 11 win streak-ийг зогсоож маргуул шв. Бэжэлэг хичээг үгүй. Чист анаас хичээг үгүй шв. Тэн дээр лотос өгсөн байлаа л тийм дууссан юм байна. Уусай, стесэн батар. Орсон.
байна уу? Бэпнэ уу гэдэг нь юу байна уу? Мэжэн дүр урлаа. Мэжэн дүр урлаа анда. Чаку. А? Комитасалт. Тэбхэ. Мэнч мэдэхгүй штт. Яаж хэвтэ? Бэку цаагаад өгөхгүй. Дотор урлт. Орсон штт. Энэ ч хэлт. Хийчихсэн штт. Нэрийг үү. Мэнч эншэн дүр урлаа. Энараа 9 сэвтэ. Ямаг байх. Мэч харддаг. What the fuck bro? Үний юм. Дэхш. Мэшин ингэж бас нам дээр ингэж амар тав. Сасчин. Сасчин үү? Сасчин аа. Бас л эвгүүцлээ шүү дээ. Бас тийм ээж бас тав амар байх шүү дээ. Юу ч бас эвгүүд шүү. Би зэгэртэйсэн шүү. Бас тийм жоохон сайн л байх шүү. Анах барах үе хээрээ айдмаар шүү. Чөсөн. Бол цаардаа тэтэр. Орсон шүү дээ. Яа гэв. Хм? Хийж шүү дээ. Хээрээ айдмаар дээр хата. Мэдээ эншин дээр боллоо. Хаа нэг энэ дэр. Зүр скор боод руугаа. Айлынх нь юу? Мэч харагдав. Айоо, нэг. Хайцуултыг. Манай хамаагүй амир хэрэг. Харин энэгээр хатчих юм шүү. Битгэхгүй хөл. Угасаа хатчихэд лээсэн тавар гал. Угасаа ч их ер нь хатчих лээсэн. Хэ? Коммент авахгүйгаа өчрөн олцлоо. Бэкүн одоо хэлээч. Хүүхдэд зориулчихсан гэдэг коммент үгүй нэ. Тэр би нэг яаж онцлох вэ? Тэр хэнтэр үү? Манайх барах үү? Хэрэг